Сайн байна уу? За, хаашаа явах вэ? Аа, сайн байна уу? Хаашаа явах вэ? Багшийн дэд орой. Таны машин чинь яасан их дуу орж вэ? Аа, харин тий. Амар ТЗ дараа солих гэсэн хэрэг өвөл болчлоо. Одоо дулаан орохоор л солиулна да. Дулаан орохыг хүлээх шаардлагагүй юм байл шүү дээ. Бум бум амортизатор чинь өвөл ч гэсэн сольж байгаа юм байл шүү дээ. Өө, тийм үү? Бум бум амортизатор. За тэгвэл одоо очоод солиулдаг хэрэг ээ. Жолооч нар бол одоо өвөл амортизаторыг сольдог гэдэг шүү дээ. Ихэнх жолооч нар бол өвөл амортизатор сольдоггүй тий, эвдэрдэг, гэмшдэг гэсэн ойлголттой байдаг. А манайх бол тэр асуудлыг шийдээд энэ бум бум брендийн амортизатортай Германы Пүц брендийн тосыг хийж өгсөн байгаа. Пүц брендийн тосны давуу тал нь болохоор хасах 45-аас 50 градусд хэвээ ажилладгаараа одоо манай бум бум амортизаторын давуу тал байгаамаа. Бум бум амортизаторын онцлог нь Монгол улсын цаг агаар зам харилцаанд тохируулагдсан байдлаар Монгол инженерүүд оюуны чадвараас гаргасан технологийн өөрчлөлт инновац нэвтрүүлсэн бүтээгдэхүүн гэдгээрээ онцлогтой юм аа. Бум бум амортизатор маань өөрөө дэлхийн бас нэлээн нэр хүндтэй тосны фирмүүдтэй хамтран ажиллаж байгаа. Тэр Caltex гэж байна, Германы Fuchs гээд байж байна. Дэлхийн номер 1 амортизаторын ажиллагааны шингэн Германы Putz брендийн хасах Цельсийн 45, нэмэх Цельсийн 50 градусын тос, Японы KAB клапан, энэ ӨК олон урвалт давхар бүрштэй битүүмжний сайдлаг гэдгээрээ бас давуу талтай юм аа. Таны амортизаторын ажиллагаа нь муудаж тос хаяж эсэргүүцэл нь суларсан бол өвөл ч бай, зун ч бай та шууд солих хэрэгтэй. Учир нь бага хэмийн хасах температурт ажилладаг тостой амортизатор нь өвлийн улиралд хөлдсөнөөс болж явах эд ангиудаа эвддэг. Иймээс та өвлийн улиралд бум бум амортизаторыг худалдан авснараа автомашиныхаа сэргээх хэрэгслүүдээ эвдэхгүйгээсээ гадна мөнгө санхүүгийн ямарваа нэгэн эрсдэлд орохгүй юм аа. Монголын замд зориулагдсан Монгол инженерүүдийн оюуны бүтээл Бум бум амортизатор.